За дэлхийн өргөн төгсөн дэлгүрт монголчууд миний даяараа сайн байцгаана уу? Би оюутан мөшөөл байна. За тэгэхээр харагчин туулын жилийн өгтөх шинэ жилийн мэндийг хүргээд хандгаргийн хайлгнаа салган зонголондо борчгоны бортал гэсэн шүлгээрээ мэндийн цэнкрадаг өргөн барьж байна. Тэгэхээр та бүхний манд гэгийн сонор таалагдах болтугай гэдэг надя. Борчгоны бортал. Багуугийн логсруу. Санаа алдхад эхийн суу тагнаад амтагдаж салхины үзүүрийн залгихад аг хоолой даргасан борчгоны бортал. Хэрэгэл саран туулж оржгүй хэр хондог тэнгэрийн хөвтөр буурал талман тааны цагаан толгойноос уур тайт хорлох цэцэггүй нүцгэн талман. Нандан эрхэмсэгийг л өргөлийн тойл нор хор царайчилсан газрын салтай хормой минь тэнгэр тийчэд чулуу ханрааж төрхөд талман чи торох шиг зөвлөн байсан. Жаргал зовлон хоёрыг амсаж эдлэж чулуун дээр чинь баяр гонгийн нулимсаа амах гэд эр хүн шиг нуруу тавай гэсэн шиг эргүүж над руу цацсан хатагаа сатуу байсан чи. Сайран дээр чинь нүдлсэн жигүүртэн тэнгэрдээ нөхцөд салхи хүлгүүлсэн удан чан дээр л эргэж буудаг. Утхан өгсөн ингэний барван хагардал саварсан цусны туяа тайсуу. Чийл залхилж, зовлонгийн хугасалж, чинсэн хөхийн амрал уусан. Дээдсийн шарил, харвж унсан тэнгэрийн салхигч, дэлхийн төвтэй чийл хийлүүлсэн чиний шарах, зүрхний шарахнаас хождож амд юм а талан. Тоглын бэлчээрээс эхлэн тоглоомд дэлгсэндэн чи намайг архиулгасан. Туулсан зуунуудын догшин сургамж ихэл зүрхлээгүүдэн чи намайг гинэн болгосон. Газрын нутан булгийн чин хатцоолсон догшин сонноо намайг эрэмхий болгосон. Өрөөний ив шиг алсын онхон уусын чанараа хөх голын чин их тулаан дуу намайг бадрангуй болгосон. Сайхан чиний гандаж элэгдэх хоёр сартай шөнийн чин чимэн зангарах цагаан аялга намайг уяхан болгосон. Нутаг усны минь хаяа олзыгтэй том Нор тарминхан ширхэг чулуу хүртэл намайг хүн болгосон. Байдуу мянганы уулсаанд дөрөж толгойд минь вуурлсож, багдан хөксөн ихийн суу гадагшлахын цаг, шүлгэн би чам дээрээ хүн чулуу шиг өрхөөд, сүудрээн дэр жонхтаа, элгийг